Сэтгүүлч би тамхи татдггүй, уушигмийн эрүүл гэдэгт өнөөдрийг хүртэл итгэлтэй байсан. Харин рентгэнт харуулсны дараа уушигны архах бронхиттай гэсэн онцтой олж таарлаа. Ийм ч надад тайлбарлагдсан нийслэлийн нийт иргэдийн 90% нь гуурсан хоолон архаг өрөвсөлтэй бид хор тутагаар амьсгалснаар 3 төрлийн өвчнөр өвчлж байна гэсэн юм а. Хүүхдүүд амьсгалын доод замын архаг өрөвсөлт өвчнөр, насанд хүрэгчд дунд насныхан уушигны архаг бөглөрөлт өвчнөр өвчилж, улмаар дамжирч Улаанбаатар хотын хүн амын дунд уушигны хавдар өвчин сүүлийн 4 жилийн турш 9.6 дахин өндөр байна. Улаанбаатар хотын одоо амьсгалын замын өвчний 90% нь өвчлөлд 90% нь бол агаарын бөглөрөлт өвчин зүйл нөлөөлдөг. Тэр дотроо тоосон өвчин зүйл илүү нөлөөлдөг. Агаар амхурдал тоосчлт нь хамар залгуураар дамжин уушгинд шууд байдлаар ингэж нөлөөлж байгаа бол шууд бусаар нөлөөлж 2013 оны судалгаагаар бөөрний цочмог архаг өрөвсөлт хүргэж байгаа нь нотлогджээ. Зүрх судасны өвчлөл артерийн даралт ихсгэд хүртэл агаар амхурдал шууд бусаар нөлөөлж байгааг мэрэгжлийн хүн хэлж байна. Шахмал төлш зүгтаа ноцтолх нь Улаанбаатар хотын агаар амхурдлыг бууруулах эцсийн арга биш. Хөдөөд ажил амьдрал соёлыг бий болгосноор хот руу хошуурсан их нүүдэл саарах боломжтой гэсэн саналыг эрүүл мэндийн салбарынхан дэвшүүлж байна. Бид нэр цэвэр орчин хэрэгтэй байна. Хүмүүс хүүхдүүд өвдөх хэрэггүй байх. Өвдөхгүйгээр аж төрж өсөх ёстой байхгүй юу? Хэрвээ болдог бол бид нар энд 2000 онд засгийн газрын газарт одоо санал хүргэж ирсэн эрүүл мэндийн яам. Юу гэж санал хүргэж ирсэн гэхээр хэрвээ бид нар 100 мянган айл өрх өнөөдөр ингээ гэр хороололд байгаад бохирдлын ихэнхийг гаргаад ингэж үзвэл энэ аймаг хүмүүс орон сууцруулаач ээ. Тэгэх юм бол зөвхөн агарын бохирдол биш шүү дээ тий. Хөрсний бохирдол хэрэгтэй. Тэр хүний өөрийн амьдралд хэрэгтэй. Ахуй соёлд нь хэрэгтэй. Энд хамгийн наадлаар хамгийн бааруулахад 4 их найт төрх. Гэтэл өнөөдөр энд ярьж байгаа нь 198,000 өрх айл одоо гэрт амьдарч, гэр уу галгаатаа суусан тань. Тэгвэл бид нарт 8 сая 80 төгрөг хэрэг үүтэй байгаа үү тийм. Тэгэхээр ийм томыг харж, алсыг харж манай засаг төр одоо төсөө бүрдүүлэх, хөнгөө зудаатах, эрүүл мэндийг сайжруулах нэгдүгürt ийм арга хэмжээ аммаар байна. Агаарын бохирдол нийслэлчүүдийн эрүүл мэндэд хэрхэн нөлөөлж байгааг цохос дуртахад ийм байна. Хөдөөгийнхэн Улаанбаатарыг зориултгүй 4 уулын дунд оршиж байгаа хотын иргэдийн эрүүл мэнд үндсэндээ хордоод дуусч байна.